Мэдээ хэлбэрт анхаарлаа хандуулж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн мэдээллийг танилцуулъя. Мөрөн сүмийн иргэн Наран Туяагийн 2 дахь хүүхэд нь 6 кг-ын жинтэй төрлөө. Энэ нь манай аймагт төдийгүй Монгол улсад анхны тохиолдол юм а. Энэ тухай сэтгүүлч Мөнх Далаа зургалаач Мөнх Баярнаар дэлгэрэн үгэн өргөнө. Хөсгөл орт үеийн төлөөс аймгийн нэгдсэн имлэг дээрээс нэг баярт мэдээгээр үргэлжлэж байна. Энэ юу юм бэ гэхээр 4 сарын 22-нд Мөрөн сумын харьяат Наран Туяа гэдэг имэгтэй 2 дахь төрөл дээр 6 ээлтэй хүү төрүүлсэн байх юм. А энэ нь болохоор манай аймагт төдийгүй Монгол улсад их ховорхон тохиолдол гэж аа юм а. Тэгээд энэ талаар мэдээлэл тав хүндээ үргэлжлүүл өргье. Монгол улсын хамгийн том баялаг нь хүн ам жирийн иргэд түүн дотроо хүүхэд бол хамгийн нандин баялаг гэдэг. Тэр ч утгаараа бурхнаас илгээсэн бэлэг болгоно бид иргэмлэн дээдлж баяр хөөртэйгээр уфтан авдаг. Тэгвэл Мөрөн сумын иргэн Наран Туяа гэх чинь имэгтэй мэн тамарч 6 кг-тай хүү төрүүлснээрээ гэртээ гэрэл гээ авчир 2 дахь хүүгээ инхүү үлгэдэ авсан байна. Аав ээжтэй аз жаргал авчираад байгаа бяцхан хүүгийн болоод ээжийнх нь биеийн байдал нь сайн байгаа бөгөөд утгахгүй эмгэлээс харах юм байна. Өмнө нь ийм хүнд чинтэй хүүхэд манай аймаг төдийгүй Монголд төрж байсан удаагүй гэж эмч мэрэгчлэнүүд нь үзэж байгаа юм а. За сая манай нэгдсэн эмнэлгийн төрөх тасагт 4 сарын 22-нд Мөрөн сумын иргэн Наран Туяа гэдэг 29 настай эмэгтэй 2 дахь төрөл төрөө 6 кг хүү төрүүлсэн байгаа. Одоо Монгол хүн бол бас том жинттэй тийм 5-аас дээш жинттэй хүүхэд бол төрж байгааг бол би бол яг баг дуулаагүй юм байна. Гэхдээ бол энэ бол нэлээд гадаад орнд бол сая Их Британд бол 7 кг жинттэй хүүхэд төрсэн гэж хэлсэн. Монголд бол 6 кг жинттэй хүүхэд төрсэн гэдгийг бол бас ховор тохиолдол байх гэж бодож байгаа. За одоо их хүүхдийн биеийн байдал сайн байгаа. Хөсгөл аймаг та баг байхгүй 6 жил хүүхдэд төрсэн байна. Тэнд баяр хүргэе. Тэгээд энэ танаа хэддэг хүүхдээ өмнөх хүүхд нь хідээлтэй гарч исэн бэ? Хоёр дахь хүүхдээ эхний хүүхд нь 4 жил 800 гарчсан. Тэгээд 6 жил өмнө хоёр дахь хүүхд нь гарал төрлөг сайн эмч нарын баянд хав. Гарал ирсэн гэд. Одоо 3 хоногтой юм. Тэгээд энэ гинцэр гэцлэх том байсан. Одом дотор одоо нэг том бит юм багхан. Манай ээж өрн бас том дийлдэг. Манай дүү, манай би утгаар зөв өрн том гарсан юм л. Дөрөвөл гарна. Дөрөвөл 400, дөрөвөл 600 гарч ирсэн. Ийхүү хотгоодын ард түмний Баатар Шадарван Чингүүн Жавын нутгийн зорд хөгүүдийн тоо нэгээр нэмэгдлээ. Ижээ авда баяр баясал нэмсэн Монголын мань үрс маш олон болголтгой.